Нэг нь мөрөөдлөө орхиж, нөгөө нь мөрөөдлөөрөө амьдарсан. Тэд олон жилийн дараа дахин уулзах үед юу болох вэ? Сайн байцгаана уу? Өнөөдрийн бичлэгээрээ бид инээд хөөр, харуусал, хайр дурлалыг нэгэн дор багтааж чадсан Dream to You цувралын эхний хэсгийг тавчдан хүрэхэд бэлэн боллоо. Бичлэгээ дуустал нь хамтдаа үзээрэй. Киноны эхлэл хэсэгт бид гол дүрүүд болох Сүбийн, Жуи хоёртой танилцах бөгөөд тэд ангидаа сууж байх юм. Жуи цаг руу байн байн харж хичээл тармагцал тэндээс хар хурдаараа гүйж оддог. Удалгүй тэрээр найзуудтайгаа нийлж сургуулийн тайзан дээр бичлэг хийн хөгжилтөнө. Энэ үед Сүбийн дөхөж ирээд түүнийг камертаа буулгаж эхлэхэд Жуи "Бичлэг хийхээ бойл" гэх боловч Сүбийн "Чи хөөрхөн гарч байна" хэмээн хариулдаг. Ингээд тэд бие биедээ сайн болдог байна. Үйл явдал одоо үе рүү шилжих бөгөөд Жуи одоо сэтгүүлч болсон байх бол Сүбийн харин олон улсын кино наадмаас шилдэг бүтээлийн шагнал хүртэж буй алдартай найруулагч болжээ. Тэрээр тайзан дээр гарч англиар талархлын үг хэлснийхээ дараа Солонгосоор коллежид байхад нь түүнд мөрөөдөл бэлгэсэн нэгэнд энэхүү шагналаа зориулж байгаагаа онцгойлон дурддаг. Сүбийн хоёрч шагналд хүртэж бүгдийг баярлуулах бөгөөд хэвлэлийн хурлын үеэр сэтгүүлчдийн асуултанд баяртайгаар хариулах үед хүмүүс түүнийг сууд найруулагч хэмээн дурцгаана. Харин дараагийн хэсэгт бид Жуйгийн амьдралыг харах бөгөөд тэрээр сүүлийн 8 жилийн турш сэтгүүлчийн салбарт бор зүрхээрээ зүтэж яваа нэг юм. Одоо хийж буй нэвтрүүлгийнхээ үеэр шаварт зоогдсон дунд түүж байгаад хүлэн нүхэнд гацаж улмаар шаварт унснаар өөрийнхөө бүтэлгүй амьдралыг гайхан галзуу мэт инээж гардаг. Үүний дараа тэрээр гэртээ ирэх бөгөөд ээж нь түүн рүү залхаж байрны эзэн түрээсээ нэмсэн тухай дуулгана. Жуи "Ингээд байвал та дэлгүүрээ заах хэрэгтэй болно доо. Гэхдээ санаа зовлтгүй. Би мөнгийг нь зохицуулна" гэж хэлээд утсаа тасалдаг. Тэрээр өдрийн заваарсан хувцас угааж хатаагаад байж байтал зурагтаар гарч буй Сүбийн олж хараад "Энэ Сүби мөн үү" хэмээн өөртөө ч итгэхгүй гайхна. Сүбийн хэвлэлийнхэнтэй ярилцахдаа анхны хайрынхаа талаар дурдж түүнийг Солонгост байгаа талаар хэлэх бөгөөд хэвлэлийнхэн "Магадгүй тэр таныг үзэж байгаа байх. Түүнд хандаж үг хэлэх үү" гэхэд Сүбийн хэлсэн үгэндээ хүрч түүнтэй уулзахаар очиж байгаагаа мэдэгддэг. Жуи түүнийг ийм том найруулагч болсонд цочирдан сошиал медиагаас хайж эхлэгч юу ч олдоггүй. Удалгүй түүний тайзны нэрийг Яан гэдгийг санах бөгөөд хайж үзтэл олон тооны бичлэгүүд гарч ирдэг. Тэрээр хэвлэлийнхэнтэй ярилцаж буй бичлэгийг нь үзэж байгаад "Англиар юугаа солиороод байгаа юм бэ? Би юу ч ойлгохгүй байна. Бас яах гэж энд ирж байгаа юм? Хэрвээ ирхэл юм бол би түүнийг өшөглөөд хөөндөө" хэмээн үгэлдэг. Дараагийн хэсэгт Сүбийн Солонгос руу нисэж буй онгоцонд харагдах бөгөөд өөрийнхөө тухай гарч буй мэдээг үзэж байдаг. Түүнийг нисэх онгоцны буудалд буух үед найз нь залгаж тосож авах талаар хэлэгч тэрээр татгалзан такси бариад хөдөлгдөг. Таксинд тэрээр Жүүгийн шавартаа нэвтрүүлгийг үзэх бөгөөд жолооч үүнийг анзаарч "Би ч бас энэ охины шүтэн бишрэгч нь байгаа юм. Тэр үнэхээр гоё нэвтрүүлэг хийдэг шүү" хэмээн хуучлана. Жолооч түүнээс энд анх удаа ирж байгаа эсхийг асуухад Сүбийн Солонгост удаан хугацааны дараа эргэж ирж байгаагаа бүх зүйл өөрчлөгдсөнийг хэлэх бөгөөд Жүүгийн бичлэгийг үзэнгээ инээмсэглсээр л явдаг. Энэ үед телевизийн студид Жуи болон продюсер Кан нар шинэ төслийн талаар ширүүхэн маргалдаж байх бөгөөд Кан шинэ сэтгүүлч ажилд авах тухай ярих нь Жүүгийн уурыг улам барж түүний арга мэх энд бүтэхгүй гэдгийг сануулна. Яг энэ үед дарга нь Сүбинтэй хамт орж ирдэг. Менежер Каныг хаана байгааг асуухад ажилтнууд нь тэр хоёрын маргалдаж буй өрөөг зааж өгөх бөгөөд бүгд тийш харахад Сүбийн Жуиг харангуудаа инээмсэглэж эхэлнэ. Сүбинг тэнд байхыг харсан Жуи маш их цочирдан ширээн доогоор нуугддаг. Кан түүнийг "Галзуурч хаяа" хэмээн загнаж дээш татаж гаргаад өөрөө өрөөнөөс гараад явчихна. Бүгд гарсны дараа Жуи сая нэг тайвшрах боловч гинэт Сүбийн ширээн доогоор орж ирэн түүнтэй мэндэлж орхидог. Түүнийг гинэт хараад цочсон Жуи толгоогоороо ширээн мөргөж орхино. Үүний дараа үйл явдал өнгөрсөн рүү буюу сургуулийн үе рүү шилжих бөгөөд Жуи камераараа бичлэг хийж байдаг. Тэрээр дөхөж ярьж буй машин руу камераа чиглүүлэх бөгөөд түүнээс бууж буй Сүбинг хараад "Царайлаг юм аа" хэмээн дуу алдана. Сүбинч мөн холоос түүнтэй мэдлэх үед Жуи түүн рүү өнгийж харагдаж байгаад цонх мөрөгчдөг.
Дараагийн хэсэгт сургуулийн бүх сурагчид өглөөний жагсаал цугларсан байх бөгөөд багшийн урт нушуу ярианаас болж бүгд халуун наранд шарагдаж байдаг. Энэ үед Жүүгийн бие муудаж ухаан алдан унахад Сүбийн үүнийг хармагцаа түүнийг үүрэн имлэхийн өрөөрөө гүйдэг. Имлэхийн өрөөнд цувлэгчийг гарсны дараа Жүүи гинэт босож суугаад түүнийг явсан эсхийг асуух бөгөөд тэрээр зүгээр л баашилж байсан нь энэ байж таарна. Жүүи түүнээс хэн болохыг нь асуухад Сүбийн өнөөдөр л энэ сургуульд шилжиж ирсэн гэдгээ хэлдэг. Жүүи өмнө нь түүнтэй таарснаа санан ичингүүрч өөрөөс нь болж өглөөний жагсаар цуцлагдсан хэмээн ярих бөгөөд эс бөгөөс бүгд халуун наранд шарагдах байсан гээд Сүбинтэй салах ёс гүйцэтгэдэг. Сүбин инээмсэглсээр түүнийг даган алхдаг. Дараагийн хэсэгт тэд тоглоомын талбайд хамтдаа сууж байх бөгөөд Жүүи түүнээс мөрөөдлийг нь асууна. Сүбиний гэр бүлийнхэн бүгд эмч тул өөрөө ч бас эмч болно гэдгээ хэлээд Жүүгийн мөрөөдлийг зөрүүлж асуудаг. Жүүи түүнийг ямар ээлдэг ярьдаг болохыг магтаад кино найруулагч болох нь түүний хамгийн том мөрөөдөл хэмээн хуучилдаг. Үүний дараа Сүбийн аавынхаа эмнэлэг дээр байхдаа Жүүийг хаашаач юм явж байхыг олж хараад дагаж гардаг. Жүүи эмнэлгийн дээвэр дээр нар жаргахыг бичгээр камера тохируулж байх бөгөөд нар жаргах болоогүй байсан тул тэндээ хүлээд суухдаа унтаад өгдөг. Сүбийн түүнийг хайсаар дээвэр дээр гарч ирэх ба унтаж буйг нь хараад өөрийн ирэхгүй инээмсэглэдэг. Өдөр дуусаж байхад ч Жүүи унтсаар л байх бөгөөд Сүбийн түүнийг сэрээхгүй хичээн чимээгүйхэн хүлээж суудаг. Удалгүй шүн болж Сүбийн ч бас тэндээ зүүрмөлж орхино. Эцэст нь Жүүи сэрэх бөгөөд урдаас нь ширтэж буй Сүбийг хараад ихэд цочдог. Сүбийн энэ имлэг аавынх нь болохыг мөн энд ажилдаа ирснээ тайлбарладаг. Жүүи цаг хараад харуул ирэх төгснийг сануулan яаран хөдлөхөд Сүбийн ч хамт даган гардаг. Тэд нуугдж зогтох бөгөөд Сүбийн яагаад ингэж байгааг нь огт ойлгодоггүй. Жүүи түүнийг чимээгүйхэн дагуулж яваад харуулыг хармагцаа хүтлэн хар хурдаараа гүйж оддог. Тэр хоёр гүүх зураа тасралтгүй инээлдэх бөгөөд энэ үед Жүүигийн үсний боолд унчихдаг. Тэд гүүхээ болж зогссон ч Жүүи Сүбиний гарыг тавилгүй. Өнөөдрөөс эхлээд тэд албан ёсны хамтрагчид болсныг зарладаг. Сүбийн өөрийнхөө гар руу нэг хараад байхан балмагцсан янзтай Жүүиг ширцээр ойлголоо гэж сулхан дуугардаг. Маргааш нь Сүбийн ээжтэйгээ сургууль руугаа явж байхдаа замдаа Жүүиг олж хараад шууд буучгадаг. Жүүи нэгэн настай эмэгтэй бичлэг хийж байх ба нэг л зүйл дутаад байна да гэж үгэлэхэд Сүбийн сүүдэр хэмээн тусалдаг. Ингээд тэрээр ямар нэг аргаар тэнд сүүдэр тусгаж өгдөг. Гэтэл яг тэр үед ойролцоо унтаж байсан согтуу ир хүн унтуулахгүй яагаад шуугаад байгаа юм хэмээн тэдэн рүү хашгиран дайрдаг. Энэхүү үмээний үеэр Жүүгийн камер унах шахдаг бөгөөд Сүбийн түүнийг аврах гэж байгаад хаглаад орхидог. Цагдаа нар ирмэгц өнөөх согтуу ир зүхтаа чоно. Дараа нь Жүүи Сүбиний шарханд эм түрхэж өгөх ба Сүбийн камер хагасандаа уучлалтгүй нь камер дээр лент нааж өгөөд өнөөдрөөс эхлэн түүн шиг байх болно гэдгээ амладаг. Жүүи маш их тайхан түүн рүү харахад Сүбийн нэг их зүйл дутуу байгаагаар хэлдэг. Жүүи тэр нь юу юм гэж асуухад Сүбийн инээмсэглэн мөрөөдөл түүнийг гэрэлтүүлдэг тэр зүйл гэж хариулна. Сүбийн бол Жүүигийн анхны хайр бөгөөд түүнд шинэ үсний боолт билээлэхэд Жүүи шууд л үсээ боодог. Тэр хоёр хамтдаа кино хийхээр төлөвлөн тэдний нөхөрлөл улам бэхждэг. Үүгээр ч зогсохгүй олон сайхан дурсамжуудыг бид харагч энэ бүхэн Жүүигийн хувьд одоо аз жаргал бус хараал мэд санагдах болжээ. Үйл явдал эргээд одоо үе рүү шилжих бөгөөд Жүүи Сүбийн шатны уруу дагуулж очиод яах гэж энд ирснийг нь шалгаадаг. Энэ мэдээж тохиолдол биш байх тиймээс жүжиглэхэ боль гэхэд Сүбийн зөвхөн түүнийг харахаар ирснээ мөн маш их санснаа хүлээдэг. Жүүи түүнтэй холбоотой зөвхөн муу дурсамжуудад үлдсэн гэдгээ хэлж байтал гинт хүн орж ирэхээр хаалга түлхдэг. Сүбийн хаалгыг дааж туслагч Жүүи түүнийг хол бай гэж цааргална. Нөгөө хүн явсны дараа Сүбийн түүнээс найз залуутай эсхийг асуух ба Жүүи өөрийгөө нөхөртэй бүр хүүхэдтэй гэж худал хийдэг. Гэтэл Сүбийн тэгвэл найз залуугүй юм байна хэмээн өөдөөс нь хэвнэг хариулна. Жүүи уурандаа хаалга руу толгоогоос автал Сүбийн аль хэдийнэ гараа тавьж хамгаалсан байдаг. Сүбийн түүнийг хөвгөлтэй хിവэрэ байна гэд хамт өдрийн хоол идэхийг санал болгодог. Харин Жүүи тэр хөөрхөн анхны хайрын яриа бүхнийг шийдэн гэж бодоо юу хэмээн түүнийг үзен ядаж байгаагаа илэрхийлнэ. Сүбийн түүнийг найруулагч болно гэж амласан талаар сануулхад Жүүи түүнийг явсан тэр өдөр л энэ амлалт үгүй болсон гэд дахиж битгий уулзаарай хэмээн орхиод явдаг. Гэхдээ Сүбийн түүнийг зогсоогоод өнөөдөр хангалттай их тархины эсээ үрлээ. Одоо явж амардаа гин. Жүүи түүнийг галзуу амтан гэж дуудаад түлхэн моддог. Сүбийн инээмсэглсээр ийм зүйл болох нь тодорхой байсан юм хэмээн үлддэг.
Дараагийн хэсэгт Жуи өөрийн сургуулийн найз Жианы гэрт байх бөгөөд тэрээр жүжигчин болох мөрөөд итэж одоогоор хүргэлтийн ажил хийж байгаа нэг юм. Жиан Жуигээс Сүбиний талаар "Тэр найруулагч болсон байна лээ тийм ээ" гэж асууна. Жуи энэ нь түүнд огт хамаагүй мэт дүр үзүүлж "Тэр одоо Сүбин биш, Ян болсон. Харин би өөрөө ямар ч үн цэнгүй хүн болсон" хэмээн гуниглана. Жиан түүнийг үнэхээр мундаг гэд өөрийгөө ингэж битгий доош хийгээрэй хэмээн аргаддаг. Энэ үед зочид буудалд Сүбийн найзуудтайгаа ярилцаж байх ба хажуугаар нь нэгэн охин өмөрөхдөө нөгөө ууртай Яан Солонгост ирсэн гэж сонсноо ярьдаг. Сүбийн түүнд рүү харах ба энэ бол Сүбиний киноны шалгаруулалтад орсон ч англи хэл ойлгоогүй улмаас хасардаж байсан жүжигчин Хана байдаг. Үүний дараа Сүбийн гарч кафед очих ба захиалга өгч байхдаа тэнд хүргэлт хийж яваа Жиантай тааралддаг. Тэд хамтдаа сууж ярилцах бөгөөд Сүбийн түүнийг бүрч царайлаг босныг магтахад Жиан өөрийгөө угаасаа л царайлаг байсан хэмээн тоглоом шоглоом хийцгээдэг. Тэр хоёр Жуигээс болж ширүүхэн маргалддаг бөгөөд Жиан анх Жуйтэй хамт байхад Сүбийн дундуур нь орж ирэн өөрийг нь хүндлэнгийн хүн болгоод зогсохгүй Жуйтэй илүү дотгоссон хэмээн буруутгадаг. Сүбийн түүнээс Жуйгийн утасны дугаарыг асуух боловч Жиан өөрөө олж ав гэд хүргэлтийн ажилдаа гараад явчихдаг. Яг энэ үед Жуи түүн рүү залгаж хуучин видео хуурцгуудаа хуучин эд зүйлс зардаг апаар зарах гэж байгаагаа хэлхийг Сүбийн санамсаргүйгээр сонсож орхино. Энэ үед Хана зар сурчлагын зураг авалттай байх бөгөөд туслах жүжигчин нь ослын улмаас ирж чадахгүй болсон байж таардаг. Яг тэр мөчид Жиан хүргэлт хийж яваад тэнд ирэх бөгөөд Хана түүнийг хараад "Царайлаг юм" гээд завтай бол зураг авалтад оролцохыг гуйдаг. Жиан ч зураг авалтад орно гэд бөөн баяр болох боловч Хана түүнийг зүгээр л мөрний хэсгээрээ гарах бөгөөд зурган дээр царай нь гарахгүй гэдгийг дуулгадаг. Ингээд зураг авалт эхэлдэг. Зураг авалтын дараа Хана сэтгүүлд нийтлэгдэхгүй гээд нэгэн зураг Жианд өгөөд салах ёс гүйцэтгэдэг. Жиан Ханагийн том сурчлагын самбар руу инээмсэглэн хараад цааш оддог. Нөгөө талд Сүбийн ап руу орж Жүүхийн ээжийнхэн дэлгүүрийн нэрээр хайлтхийн өнөөх видео хурцгуудыг нь олдог. Жуй гэртээ тэдгээр хурцгуудыг гаргаж ирж байх бөгөөд Сүбийн түүн рүү худалдан авагчийн дүрээр мессеж бичиж хурцгуудыг биечлэн уулзаж авах хүсэлтэй байгаагаа хэлдэг. Жуйч зөвшөөрч маргааш нь хурцгуудаа зархаар гардаг. Гэтэл өөдөөс нь Сүбийн гараад ирэхэд тэрээр юу хийж явааг нь гайхан нуугдахыг оролдох бөгөөд танигдахгүй тулд үс түсээ балаж байгаад хажуугаар нь зүрхийг хичээдэг. Гэвч Сүбийн түүнийг хэрэглэгчийн нэрээр нь дуудаж зогсоодог. Дараагийн хэсэгт тэд хоолны газар хамтдаа суух бөгөөд Жуй түүнд хурдаа зарахгүй гэж гүрийхэд Сүбийн үнийг нь 10 дахин өсгөж санал болгодог. Үүнийг сонссон Жуй ихэд цочирдон өөрийг нь ингэж битгий сорь хэмээн уурлана. Сүбийн түүнээс яагаад этээрийг зарах гэж байгааг нь асуухад Жуй "Ямар хамаатай юм бэ? Этээр нь одоо зүгээр л хууржин хог болсон" гэж хариулдаг. Харин Сүбийн "Би тэгж бодохгүй байна. Би чиний салах ёс хийж бичсэн захидлыг чинь уншсан" гэдэг. Үүний дараа тэрээр Жуйг эдгээр хуурцгуудаа зарахтаа видео хуурцаг түүнд ямар их үн цэнтэй байсан болон өөр олон чухал зүйлсийн талаар маш урт сэтгэл хөдлөм тайлбар бичсэн байсныг дурсдаг. Үх ярдал буцаж одоо үедээ ирэхэд Жуй Сүбинаас яагаад эдгээрийг худалдаж авах гээд байгааг нь шалгаана. Сүбийн тэдгээрийг хамтдаа сууж үзэх дурсамж болгон цуглуулж байна хэмээн хариулахад Жуй түүнд "Одоо ямар ч сонирхол алга. Зүгээр л мөнгөө өгөөд яв" хэмээн уурладаг. Сүбийн түүнд хамтдаа хийхийг хүсэж буй. Гэхдээ хараахан төгсгөлгүй байгаа нэгэн киноны зохиолыг өгдөг. Энэхүү хайрын түүхийг анх Сүбийн Жуй хоёр хамтран бичиж байсан бөгөөд Жуй түүн рүү кофе асгаж орхиод "Одоо энэ төгсгөлдөө боллоо" гэж хэлээд араад явчихдаг. Үүнийг харсан Сүбийн маш их гуниглан үлддэг. Энэ үед гадаа бороо орж эхлэх бөгөөд Сүбийн шүхэр барин түүний араас очдог. Жуй өнгөрснөө дурсан. "Би чиний гэрийн гадаа бороонд 15 өдөр хүлээж суусан ч чи хизээж гарч ирээгүй. Чи яагаад надтай ингэж харьцсан юм бэ? Одоо харин энэ бүхний дараа юу ч болоогүй юм шиг эргээд хүрээд ирдэг нь ямар учиртай юм" хэмээн гомдлон асуухад Сүбийн юу ч дуугардаггүй. Жуй "Чи миний анхны хайр байх ёстой байтал миний хамгийн том харуусал болж хувирсан" гэж хэлээд тэндээс яваад өгдөг. Үүний дараа үйл явдал өнгөрсөн рүү шилжих бөгөөд Сүбийн Жуй хоёр сургуулийн хүүхдүүдтэй хамтран зомбитэй киноны зураг авалт хийж байдаг.
Энэ үеэр Жуи Сүбинд зураг авах арга барил нь шал өөр амьсгалтай байдаг тул бичлэг хийхийг даалгана. Сүбин ч түүний хийснээр хийх боловч зураг авах зураа Жуиг тасралтгүй ширтэж дотроо "Би чиний талаар бүгдийг мэдмээр байна. Чи ямар ертөнцид амьдарч түүн дотроо юуг олж харж юунд дуртай болохыг чинь мэдхийг хүсэж байна" хэмээн боддог. Гэтэл сургуулийн харуул ирж тэднийг барьж авдаг. Дараагийн хэсэгт багш хүүхдүүдийг игнүүлж зогсоогоод яагаад хичээлээ хийхгүй тэнд кино хийж байсныг нь асуун шийтгдэг. Жуи өөрийгөө энэ ажилдаа маш сайн бас кино найруулагч болохыг хүсдэг гэдгээ хэлэх боловч багш нь түүний сонсохын оронд толгоороо цохиж орхидог. Сургууль тарсны дараа ч Жуи захаар явж бичлэг хийсээр байх бөгөөд Сүбин хүмүүст тусалж ээжтэй амттан худалдаж авч байгааг хараад өөрийн ирэхгүй инээмсэглэдэг. Тэдний харилцааг харсан Жуи "Чи үнэхээр сайн хүү юм аа. Ээж бид хоёрын донд ийм зүйл огт байдаггүй" хэмээн ярьдаг. Дараагийн хэсэгт Жуи түүнийг ээжийнхээ хоолны газар руу дагуулж ирээд өөрийнхөө нууц подвалын өрөөрөөгөө нууцаар оруулдаг. Подвалд Жуи бүх зүйлээ бэлдэж тохижуулсан байх бөгөөд хоёулаа хамтдаа сууж хийсэн зомбитэй киногоо үздэг. Сүбин Жуид хандан "Би эмч болмооргүй байна. Би ч бас чам шиг кино найруулагч болмоор байна" гэдгийг хэлэхэд Жуи "Энэ салбар чиний бодож байгаа шиг тийм амар биш шүү" хэмээн тайлбарладаг. Гэхдээ Сүбин үүнд ямар ч асуудалгүй гэдгээ хэлдэг. Тэр урд нь кинонд нэг их шимтдэггүй байсан ч яг одоо Жуигээс л болоод дурлаж ихэлснээ нуусангүй. Тэрээр Жуигийн ертөнцийг маш дулаахан бас хөвгчлөлтэй байдаг гэж магтах бөгөөд Жуи үүнийг сонсоод юу ч хэлж чадалгүй таг атсчихдаг. Хүмүүс тарж шөнө орой болсон хойно Жуи Сүбиний хийсэн бичлэгүүдийг үзэж суухдаа "Миний ертөнцийг үзэсгэлэнтэй болгодог хүн нь чи шүү дээ" хэмээн дотроо хайрлан бодож сууна. Маргааш нь Сүбин хичээлээ таслан Жуид баяр хүргэхээр түүн рүү хар хур дараагүй. Тэрээр маш их догдолж зогсолтгүй гүйсээл Жуи залуучуудын кино наадмаас тэргүүн байрын шагнал хүртэх бөгөөд цаашид мөрөөдөлдөө анхаарч заавал мундан найруулагч болно хэмээн баяр хөөртэйгээр зарладаг. Хөтлөгч түүнээс гэр бүлийнхнийг нь асуухад Жуи ганцаараа ирснээ хэлэх яг тэр мөчид гинт Сүбин том цэцгийн баглаа барьсаар тайзан дээр гарч ирж түүнд баяр хүргэдэг. Дараагийн хэсэгт тэд далайн эрэг дээр очиж Жуи өөрийнхөө болон мөрөөдийнхөө тухай Сүбинд тасралтгүй ярьж өгөх бөгөөд Сүбин түүнийг зөвхөн камераараа бичиж авна. Жуи Сүбин рүү харан "Хоёулангийнх нь нэр зэрэгцээд бичирдвэл ямар гоё байх болоо" гэд хамтдаа кино хийхийг санал болгодог. Жуигийн ийм жаргалтай байгааг харсан Сүбин шууд л зөвшөөрж түүнийг өргөн тэгж авснаар хоёулаа усан дотор хөвгчлөлтөнд тоглодог. Оройн гэртээ харах зандаа Сүбин аав нь жолоочоо зодож байхтай таардаг. Тэр зоргоо чангалан дотогш ороход аав нь цүнхийг нь барьчихсан зогсож байх бөгөөд Сүбин цүнхээ авах гэтэл аав нь "Хинч байсан миний гэрт алдаа гаргахыг хизээж төвчгүй" гэж хатуухан сануулдаг. Нөгөө талд Жуи гэртээ иртэл ээж нь түүний бүх видео хуурцгийг "Үнэгүй аав" гэсэн бичгтэйгээр гадаа гаргаад тавьчихсан байхыг олж харна. Үүнийг харсан Жуи маш их уурлаж ээжээсээ яагаад ингэж байгааг нь шалгаахад ээж нь "Энэ бүхэн чинь зүгээр л хог байдаг. Тиймээс бүгдийг нь хай" гэж зандчих бөгөөд Жуи ингэж болохгүй хэмээн чин сэтгэлээсээ гуйдаг. Тэрээр ээждээ өнөөдөр 1 сая воны шагнал хожсноо харуулад "Би танаас хизээж юу ч гуйж байгаагүй шүү дээ. Ядаж хүссэн зүйлээ хийхийг минь зөвшөөрөөч" гэж хэлнэ. Ээж нь ч дурамжхан зөвшөөрч хуурцуудаа үлдээх хэрэгтэй болдог. Шүн Сүбин алхаж яваад Жуигийн уйлж байхтай таарах бөгөөд юу басныг асуух ч тэр юу ч хэлэхгүй. Удалгүй тэд далайн эрг рүү явах ба Жуи үнэг усан үзэм хоёрын үлгэрийг Сүбинд ярьж өгөөд "Би тэр усан үзмийг эсгэлэн байна гэд хаяад явчихдаг үнэг шиг болмооргүй байна. Эсгэлэн байсан ч гэсэн түүнийг авахын тулд үхтлээ хичээх болно" гэж хамгаардаг. Битэр Сүбин "Яах гэж үхэх гээд байгаа юм? Зүгээр л над руу залгач. Чиний дуудсан цагт би үргэлж хажууд чинь ирэх болно" гэж хэлэхэд Жуи түүн рүү харан зөөлөн инээмсэглэдэг. Маргааш нь Жуи түүнийг гэртээ дагуулж ирэх бөгөөд тэд Сүбиний хийсэн киног хамтдаа үзнэ. Жуи нэг л зүйл дутаад байгаа нь романтик байдал гэдгийг хэлэх бөгөөд кинондоо романтик хэсэг оруулах хэрэгтэй гэд үнсэлцгийг санаж болгон Сүбин рүү түхэж очдог. Гэвч Сүбин өөрийгөө ахлах ангийн сурагч гэж татгалзахад Жуи ч бас адилхан ахлах ангийнх гэдгээ сануулна. Сүбин
Дараа нь би өөрийгөө хянаж чадахгүй байх вэ гэхэд Жуи юуг нь хянана гэж хэмээн гайхна. Сүбийн хоёулаа кино урлагийн сургуульд орсон хойноо үнсэлцэн гэж амлахад Жуи хартаа буруулж хэн тэр хүртэл хүлээж байдгийм гэж ботнох ба Сүбийн зөвлгөн инээмсэглэж суудаг. Дараагийн өдрөөс эхлэн тэр хоёр догтлолоор дүүрэн романтик түүх бичгээр ханцуу шамлан ордог. Удаан хугацаанд шаргуу ажилласны эцэст хоёулаа ядран тэндээ унтаад өгнө. Үйл явдал эргээд одоо үе рүү шилжих бөгөөд Жуи нэвтрүүлгийнхээ зураг авалтын бэлтгэлээ хийж байдаг. Тэр хэн нэгэн ирж явааг олж хартал тэр нь цэцгийн баглаа барьсан Сүбийн байх нь тэр. Сүбийн бусад хүмүүсийг огт тоолгүй шууд л Жуи рүү чиллэн алхаж очоод би Иан байна гэж хэлээд цэцгээ өгдөг. Жуи продюсерээс түүнийг энд юу хийж байгааг асуухад өнөөдрийн тусгай зочин нь Иан гэдгийг дуулгана. Үүнийг сонссон Жуи тэгээ тариачин болох гэж ирсэн юм байх та хэмээн амандаа буртнан. Сүбийн чиний л хүсэл шүү дээ. Надаар юу ч хийлгсэн болно доо хэмээн. Продюсер тэднийг танилцуулах боловч Жуи түүнийг үл тоон цааш яваад өгдөг. Удалгүй бүх хүмүүс Сүбинтэй зураг даруулж шавах бөгөөд энэ үед Жуи холоос атаархангүй харж зогсдог. Дараагийн хэсэгт тэрээр Сүбинтэй хамт байх ба нэвтрүүлгийн үеэр асуух хэд хэдэн асуултаа урьдчилан шалгадаг. Жуи түүнээс та энд юу хийх гэж ирсэн юм бэ гэж асууна. Сүбин инээмсэглсээр Жуи рүү ойртон ирж чамайг л харагдаж ирлээ. Өөр юу байх вүлээ гэж хариулах бөгөөд үргэлжлүүлэн хүссэн зүйлээ асуугаарай. Хэрвээ чи хүсвэл би анхны хайрынхаа талаар ч ярьж өгч болно шүү хэмээн цаашлуулдаг. Жуи сандрах үед Сүбин уруулаа хацгаа болдоо. Би зүгээр л тоглосон юм гэж хэлээд инээмсэглэн цааш алхдаг. Жуи түүнд хандан хэрв чи нэг л илүү үг дуурах юм бол гүйцээ гэж мэд шүү хэмээн аяархан анхааруулах боловч Сүбин хөхөрсөөр яваад өгнө. Дараагийн хэсэгт нэвтрүүлэг эхэлдэг. Жуи эхлээд үзэгчдтэйгээ мэдлээд дараа нь Ианыг танилцуулна. Жуи дотроо дурамчхан байсан ч баяр хөөртэйгээр Ианыг тасралтгүй магтах бөгөөд камер унтрахтай зэрэгцэн буцаад л өнөөх ууртай төрхөндөө ордог. Зураг авалтын дараагийн хэсэгт Жуи Сүбинаас шагнал хүртсэн киноныхын талаар асуудаг. Сүбин тэр тухай яриад дараагийн киногоо Жан Сингийн Хайрын түүх нэртэй романтик төрлөөр хийх болно гэдгээ зарладаг. Үүнийг сонссон Жуи маш их цочирдон Сүбин руу таг ширтэж орхино. Энэ үед бид Жианыг жүжиглэх ур чадвараа давтаж байгааг харах бөгөөд тэрээр өөрийнхөө танилцуулгыг барина хид хідэн entertainment агентлагуудаар явж харагдана. Тэрээр мөн өөрийг нь урдаас таних нэгэн найруулагч дээр очдог. Жиан өмнө нь тэр компанид ажиллаж байсан хэдий ч гүйцэтгэх захирал нь бүх хүмүүсийг луурдсанаар компанид дампуурч тэр цагаас хойш Жиан амьдрахын тулд зүдэрч яваа нь энэ юм. Найруулагч Сану Жианд хандан чи одоо залуу хүн биш шүү дээ. Цагаа гарц та боль. Чи чинь одоо бараг 30 хүлээ гэж хэлээд цааш явчихдаг. Харин энэ бүхнийг Хаана дээд давхраас харж зогсно. Хаана дараа нь хоол идэхээр орж ирэх бөгөөд энд бид түүний ээж хатагтай хижин болон тэдэнтэй нэрдэх Сану нартай танилцдаг. Хаана хоол идэхийг хүсэгч ээж нь түүнийг тар олно. Өмнө нь ч бас даашинз нь багтахгүй байсан гэд болиулчдаг. Хаана даашинзаа солио гэж санал болгогч ээж нь эрс татгалздаг. Мөн Хаана ээжээсээ хэсэг хугацаанд амралт авахыг гуйх боловч ээж нь зөвхөн карьертаа л анхаар. Чи энэ бүхнийг миний л ачаар олж авч байгаа шүү хэмээн шууд л няцаадаг. Үүнийг сонссон Хаана урам нь хугаран гарч явна. Дараагийн хэсэгт Хаана бэлтгэлээ базаан хэвлийн хуралд ирэх бөгөөд тэнд хамтран тоглож буй жүжигчинтэйгээ үл ялэг муудагцна. Дараа нь машины зогсоол дээр өнөөх Сон хэмээх жүжигчин залуу менежер рүүгээ хашгичиж Хаанаг өөрийгөө хэн гэж бодов. Ээжхүүгээрээ тэр юу ч биш. Зүгээр л нэг жаахан охин хэмээн муулдаг. Гэвч Хаана энэ бүхнийг сонсож орхих бөгөөд ээж рүүгээ залгаад Сонгийн талаар ховлож гардаг. Үүнээс айсан Сон Хаана руу гүйж ирэгч энэ нь жинхэнэ дуудлага биш байсныг Хаана харуулдаг. Тэр зүгээр л тавгасан нь Сонгийн уурыг усан барж түүнийг цохохоор далаах боловч юу ч хийж чаддаггүй. Дараагийн хэсэгт нэвтрүүлгийн зураг авалт үргэлжлэх бөгөөд Сүбин Жуигийн урд нь өөрт нь ярьж өгч байсан үнэг усан үзэм хоёрын үлгэрийг эргэн дурсаж үнэг бөөж өгөх ёсгүй байсан юм хэмээн ярьдаг. Харин Жуи үнэг шат ашиглаж байгаад бэртэж осон бэрхшээлтэй нүүр тулсан хэдий ч усан үзмийг авах гэсэн оролдлогоосоо огтхон ч бөөж өгөөгүй юм гэж
зөрүүдлэн хариулдаг. Сүбийн найзынхаа тусламжтайгаар бүх зүйл боломжтой гэж хэлэхэд Жуи өнгөрснөө дурсан инээмсэглэж "Тэр надаас нэг удаа урвсан шүү дээ. Би яагаад дахиж итгээд өөрийгөө шархлуулах ёстой" гэж хэмээнэ. Сүбийн үүнийг сонсоод "Би хизээ тэгсэн юм" гэж гайхан асуух үед Жуи микрофон асаалттай байгааг сануулan түүнийг дуугүй болгодог. Энэ үед продюсер Кан тэднийг анзаарч Жуигээс яагаад Сүбиний захаас зуураад байгааг нь лавсна. Жуи сандрахтаа Сүбиний цамсны давчийг тастаж орхиод "Салхинд хийсэд унах гэж байсан юм аа. Би зүгээр л унахаас нь сэргийлж барьж байлаа" хэмээн мэлцдэг. Канч "Ойлголоо" гэд дараа нь хадаж өгөхийг даалгаад цааш оддог. Дараагийн хэсэгт Жуи өнөөх давчийг нь хадаж өгч байх бөгөөд Сүбийн түүнийг тасралтгүй ширтэж сууна. Энэ үед Жуи өөрийнхөө кино зохиолыг 30 саяар зармаар байгаагаа хэлдэг бөгөөд Сүбийн "Би тэр түүхийг чамтай л хамт бүтээмээр байна. Чи байхгүй бол энэ ямар ч хэрэггүй" гэхэд Жуи "Тэгвэл зүгээр л шатаачих" гэд явхаар зэгтэг. Тэгж Сүбийн "Хэрэв чи намайг мөрөөдлийг чинь хулгайлсан гэж бодож байвал би мөрөөдлийг чинь бас анхны хайрыг чинь эргүүлж өгье. Үүний тулд би юу хийх хэрэгтэйгээ л хэлчих" хэмээн түүнийг үнсгээр түгтэг. Гэхдээ Жуи үүнийг огтхон ч хүсэхгүй байсан тул нүүр рүү нь цэцгээр цохиж аваад уртаагаар орхиод явчихдаг. Үйл явдал өнгөрсөн рүү шилжихэд Жуи Сүбиний гэрийн гадаа өдөр шөнөгүй түүнийг хүлээж суусан тэрхүү гунигт өдрүүдийг бид харах болно. Гадаа хүйтэн бас бороо орж байсан ч Жуи тэндээ суусаар л байлаа. Эцэст нь тэр бууж өгөөд явах гэж байтал Сүбийн гэрээсээ гарч ирдэг. Жуи түүнийг хармагцаа гүйж очоод чанга тэрвэрж авдаг. Учир нь Сүбийн ч гэсэн сургууль руугаа яваагүй байсан юм. Жуи түнд "Маргааш кино урлагийн сургуулийн шалгалттай шүү дээ" гэж сануулхад Сүбийн "Чи л яв да. Би эмч болохын тулд Америк явах хэрэгтэй болсон" хэмээн хариулдаг. Жуи "Бидний зохиол гүйцэд дуусаагүй байхад чи ингэж бууж өгч болохгүй шүү дээ. Чи надад амласан биз дээ" гэд цөрхрөн уйлж гардаг. Гэвч тэр удалгүй өөрийгөө тайвшруулан Сүбинд зохиолоо өгөөд "Би чамайг хүлээж байх болно" гэж хэлээд цааш алхдаг. Хөөрхий Сүбийн борон дунд кино зохиолоо барьсаар ганцаар хоцорно. Дараагийн хэсэгт Жуи автобусанд суугаад явах гэж байхдаа Сүбинг хүлээсээр байх боловч тэр ирсэнгүй. Сүбинг Америк руу явчихж гэж бодсон Жуи яран автобуснаас бууна. Тэрээр Сүбинтэй уулзахаар хар хурдаараа гүйж байгаад үсний болтоо унгаачих бөгөөд түүнийгээ авах гэж байгаад харамсалтайгаар автомашины осолд орчихдог. Түүнийг эмнэлэгт хүргэх ба Жуи комод орсон тул гэр бүлийнх нь маш их шаналж байдаг. Урт хугацааны дараа Жуи арайхийн ухаан ордог. Тэр гэр бүлийнхнээ хараад яагаад ийм гашуудлын хувцас өмсснийг нь гайхан асууж өөрийгөө амьд байхад яагаад ингэж байгааг нь лавсна. Гэтэл ээж нь охиноо ийм байдалтай байхыг харсан аав нь тэсэлгүй өөд болсон гих аимшигт мэдээг дуулгадаг. Энэхүү мэдээнд Жуи маш их цочирддаг хэдий ч хожим нь шаргуу нүхэн сэргээх эмчилгээ хийлгэсний үр дүнд дахин алхаж чаддаг болсон байдаг. Үйл явдал эргээд одоо үедээ ирэхэд Жуи гэртээ ирээд энэ бүх өнгөрсөн дурсамжаа санаж битүүхэн уйлдаг. Энэ үед Жуигийн ээж дүү хоёр зурагтаар гарч буй нэвтрүүлгийг үзэх ба дүү нь Сүбинд шууд л таньдаг. Хаанач мөн адил өнөөх нэвтрүүлгийг үзэх бөгөөд харин ээж нь Сүбийн зурагтаар хараад нэг л тааламжгүй байгаа нь анзаарагдана. Харин энэ үед Жуи Жиантай зоогийн газарт уулзаж байх ба Сүбийн өөрт нь юу гэж хийснийг ярьж өгдөг. Жиан түүнийг үүний хүлээн зөвшөөрөх хэрэгтэй гэд Сүбийн чиний мөрөөдлийг буцааж өгөх гэж байна шүү дээ хэмээн ятгах боловч Жуи үүнийг хүсэхгүй байгаагаа хэлнэ. Телевизийн студид бүгд интернетэд шуугиан тариад буй Сүбийн Жуи хоёрын нэвтрүүлгийг үзэж байдаг. Тэнд Сара Жуи хоёр уг нэвтрүүлэг ахлах сургуулийн сурагчдын дунд ч мөн хит болж байгаа талаар ярилцсан. Сара "Тэр чиний анхны хайр байхаа. Тэр одоо ч чамд хайртай юм уу" гэж шалгаахад Жуи түүнийг галзуурчхаж гэж хэлээд дуугүй байхыг сануулan ажилдаа гардаг. Дараагийн хэсэгт продюсер Жуиг дуудаж уулзна. Тэрээр "Чи Яныг таньдаг үсттэй. Өчигдөр зураг авалтын дараа та хоёрыг хамт байхыг харсан" гэхэд Жуи "Бид зүгээр л нэг сургуульд байсан юм. Өөр юу ч байхгүй" хэмээн мэлцдэг. Гэвч продюсер түүнээс Яныг дахин нэвтрүүлэгтээ оролцуулахыг шаарддаг.
Хэрэв энэ дугаар амжилттай болвол тэд өөрсдийн гэсэн шинэ нэвтрүүлэгтэй болно гэдгийг дуулгаад ямар ч үнээр хамаагүй Яныг авчир. Тэгэхгүй бол ажилдаа эргэж ирэх хэрэггүй гэж хатуухан сануулдаг. Иймд Жуи дурамчхан байсан ч цэцгийн баглаа барин Сүбиний гэрлүү явхаас өөр аргагүй болдог. Тэр хаалхан дээр нь ирээд буцаад явах гэж эргэлзсэн ч өөрийгөө хүчлэн байж дотогш орно. Гэвч түүнийг яг орох үед Сүбийн санамсаргүйгээр түүн рүү ус цацаж орхидог бөгөөд үүгээр киноны эхний хэсэг өндөрлөдөг. За дараагийн хэсгийг үзхийг хүсвэл комент бичиж суугтаа subscribe хийгээрэй.